Өдөр бүр орой ажлаа тараад харахад нөхөр ямар байдалтай ухдах бол бас л уурлаж зодох болов уу гэж шанлан ажлын цаг нь л ороод чухал төгшвөртэй сэтгэлэн докторгүй бол санаа зовинд гэх нэмэгтэй гэр бүлийн хүчрхийл дүртөөд 5 жил болж байна гэсэн юм а. За айл гэр олж амьдраад 12 жил болж 3 хүүхдийн эцэг их болсон ч сүүлийн 5 жилийн дотор нөхрийнх нь айш авир баг багаар цухалцаар гар хөрх нь энгийн үнсгэл мэт болжээ. Заанхандаа нөхрөө зодохт нь бусдаас нуугаад өнгөртөг гэсэн ч хамгийн сүүлд ажлынхаа хүний төрсөн өдрийг тэмдэглээд ирэхт нь оройтож ирлээ гэж уурлан хэвтэрт ортолн зодсон тул тисгэ байгаад цагдаа тандсан гэлээ. Яг манай нөхрийн хувьд бол одоо яг намайг бол одоо ингээд ерөөсөө ажил гэр хоёрын хооронд байлгах санаатай. Их хүн амтны тэгээд ингээд ирнэ гэж хэлдэггүй сүүлийн юм дээр л би бол тисгэ байсан тэгээд нэлээд цагтар зодулсан гэсэн. Тодорхой хэмжээний гэмтэлтэй байсан. Тэгэхээр яг сая цагаан сарын баяр маяр таарат хэвтэ өнгөрсөн маа. Одоо ажилдаа ороод нэг толол. Тэгээд одоо манай хүн ингээд байцагдчихаа. Тэгээд байцагдаад одоо арга хэмжээ ахварлсан гэд урд нь нөгөө сануулгатайсан. Гэр бүлийн хүчирхийллийн юм сануулгасан. Тэгээд дахиж их нэрч нэг юм асуудалтай өргөдөл бичиж ирэх юм бол одоо тэгээд авдаг арга хэмжээ авах гэсэн тэр хугацаа нь одоо багцсан. Аа тэгээд өөрөө болохоор одоо өртлөө буцаагаад авах юм уу тэгээд ингээд л ярьж лагаад. Тэгээд одоо ч аваад ч нэмэргүй юм чинь яваад ирэх юм бол засарх юм бол гэж бодчих. Цагдаа тантаасан өмнө тэрээр гэр бүлийн хүчирхийллийн тухай хууль хорооны хамтарсан багийн тусламжийн талаар мэддгүү байсан ч за хорооны цагдаатаа хандаж тусламж авсныхаа дараа энэ тухайгаа өөртөө ижил зоолнтой найстай хүртэл ухуулж цагдаагаас тусламж авахыг зөвлөдөг болсон гэсэн юм а. Мөн тэрээр өөртөө ижил зоолнтой эмэгтэйчүүдэд хандан үр хүүхдээ өнчрүүлэхгүй гэж хичээж болохч амнасаа хамгаалахын чухал гэдгийг сануллаа. Тийм нөхцөлд байжгаад олон залуу эмэгтэйчүүд бас амгаалцсан тохиолдол байдаг л та. Тэгээд таны хувьд бол амьдралаа сайхан болно гэсэн итгэлтэй байт юм бэ? Ер нь өөр одоо яг ийм зовлонтой эмэгтэйчүүдтэй хандж та юу гэж хэлмээр байна? Одоо яг ийм асуудалтай хүмүүс хүмүүст хэлэхэд бол ер нь бол тэгээд болж өгөл тэгэл өөрийнхөө амин хэсэг бүр засархаар боо, ухааны ижлэн засархаар боо бол ер нь бол өөрийнхөө амин хэсэг бодох хэрэгтэй. Өөр хүүхдээ ийм хүчээр хэлэх гэр дунд өсгөх хэрэг байхгүй л гэж бодож байна. За энэ туулахад манай улсад жилд 17-20 эмэгтэй гэр бүлийн хүчирхийллийн улмаас амиа алддаг гэсэн тоо байна. За гэхдээ энэ тоо жилэрх тусам нэмэгцээр байгаа статистикийг цагдаагийн байгууллагаас мэдээлсээр байна. За өөр нэг жишээ дурдхад 2016 оны эхний хагас жилдлэхэд гэмтэл соох судлалын үндэсний төвд нөхөртөө зодуулж гэмтэл авсан 3100 орчим эмэгтэй эмнэлгийн тусламж авсан гэсэн тоо байна. За энэ бүхнээс гэр бүлийн хүчирхийлэл нөхрийг нь хорсноор эхнэр хүүхдийг нь хамгаалах байранд 7-21 хоног байлгаснараа зохистгүй болох нь бэлэхнээ харагдаж байна. Тод мэдэн дуянг байсглаа.